За, сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдрийн монгол хэлний хичээлээрээ бид шүлэг дуурайн зохиох аргад суралцана. За, багш нь дараах хоёр шүлгийг бэлдэж ирсэн байна. Эхний шүлэг нь зохиолч Д. Содномдоржийн Жигнэт тагнат хоёр гэсэн дууны шүлэг байна. За, мөн энэхүү шүлгийг дуурайн зохиож бичсэн бас нэг шүлгийг авчирсан байна. За, хичээлээрээ бид энэхүү хоёр шүлгийнхаа сэдэв, дүр, үйл явдал, утга санааг харьцуулан ярилцаж шүлэг дуурайн зохиох аргад суралцах болно. Жигмэд тогмод 2. Жигмэд тогмод 2 жимсэнд хамт явжээ. Уулын модонд очоод уралдаж түүхээр болжээ. Том савтай тогомд нь сүүлднэ гэж сүрджээ. Жижиг савтай жигмэд нь түрүүлнэ гэж барджээ. Түүсээр байгаад тогомдын саван дүүрээд иржээ. Идсээр байгаад жигмэдийн гэдэс нь цадаад иржээ. За, шүлгээ дахин анхааралтай харъя. А шүлэгт маань юуны тухай өгүүлж байна вэ? Шүлэг маань ямар сэдэвтэй вэ? Хамтдаа шүлгийнхаа сэдвийг тодорхойлъё. За, шүлгийн маань сэдэв жигмэд тогмод хоёр жимсэнд явж буй тухай гарч байна. За, тэгвэл энд ямар дүрүүд гарч байна вэ? Шүлэгт ямар ямар дүрийг дүрслэн шүлэглэсэн байна вэ? Шүлгийнхаа дүрүүдийг олоод дэвтэртээ бичээрэй. За, тэгвэл энэхүү шүлэгт маань жигмэд, тогмэд гэсэн ийм хоёр дүр гарч байна. За, тэгвэл шүлгээ дахин эхнээс нь нягтлан уншъя. Шүлэгт маань ямар ямар үйл явдлууд гарч байна вэ? За, шүлгийнхаа үйл явдлуудыг тестраллаар нь бүгдээрээ тоочин нэрлэе. За, эхний бадагт тэд хамтдаа жимсэнд явсан. За, дараагаар нь уулын модонд очоод тэд жимсээ уралдаж түүхээр болсон. За, гэтэл тогмод хоцорно гэж бодсон. А харин жигмэд нь түрүүлнэ гэж бардсан. За, үүний дараа тогмод хэдий том савтай ч гэсэн жимсээ тасралтгүй түүсээр байсан. За, тийм учраас түүний сав нь дүүрч эхэлсэн. За, тэгвэл шүлгээ дахин уншаад асуултанд хариулъя. Жигмэд, тогмод хоёрын хэн нь түрүүлсэн бэ? Том савтай тогмод түрүүлсэн үү эсвэл жижиг савтай жигмэд түрүүлсэн үү? За, тэгвэл шүлэгт маань тогмодын сав нь дүүрсэн, харин жигмэдийн гэдэс нь цадсан гэсэн учраас тогмод маань жимсээ түүж түрүүлсэн байх нь. Тэгвэл жигмэд яагаад савандаа жимс түүгээгүй вэ? Яагаад жижиг савтай мөртлөө хожигдсон юм болоо, хүүхдүүд ээ? За, тэгвэл жигмэд жижиг савтай учраас би түрүүлнэ гэдэгтээ хэтэрхий бардсан учраас эхлээд жимсээ цадтлаа идье, түүний дараа савандаа түүе гэж бодсоноос хожигдсон байх нь. За, тэгвэл энэ шүлгийн маань гол санаа нь юу вэ, хүүхдүүд ээ? Энэ шүлгээр дамжуулж хүүхдүүд та нарт ямар зүйлийг ухааруулж, сануулж хэлэхийг хүссэн юм бол оо? Тогмодыг түрүүлэхэд юу нөлөөлсөн бэ? А харин жигмэдийг хожигдоход мөн юу нөлөөлсөн бэ? Яагаад жигмэд хожигдсон бэ? За, тэгвэл шүлгийн маань гол санаа аливаа зүйлд хэтэрхий бардам хандалгүйгээр тасралтгүй хичээл зүтгэл гаргах юм бол амжилтанд хүргэдэг юм а гэсэн санааг том савтай тогмодын жишээгээр сургамжилсан байна. За, одоо хамтдаа хоёрдугаар шүлгээ уншъя. Дэлгэцэнд анхаарлаа хандуулаад шүлгээ анхааралтай сонсоорой. Очроо дараа хоёр. Очроо дараа хоёр олимпиадад оролцохоор болжээ. Оролцох газраа очиод уралдаж бодохоор болжээ. Онцгой ухаантай Очроо нь оройд нь гарна гэж боджээ. Даамай сэргэлэн Дарай нь давтлага авахаар болжээ. Сандарснаасаа болоод Очроо. Санамсаргүй хожигджээ. Арай сэргэлэн дараа нь алдар хүндтэй болжээ. За, тэгвэл хоёр дахь шүлэгт маань Очроо Дариа хоёрын тухай гарч байгаа юм байна. За, тэгвэл шүлгийн маань сэдэв олимпиадад оролцож буй тухай өгүүлж байна. За, тэгвэл хоёр дахь шүлгийн маань дүрүүд юу вэ, хүүхдүүд ээ, бодоорой. Очроо Дариа хоёр гарч байгаа юм байна. За, тэгвэл мөн өмнөх шүлгийн адил Очроо Дариа хоёр шүлгийнхаа үйл явдлыг хамтдаа тоочин нэрлэе. За, үүний тулд шүлгээ дахин нэг сэргээн уншаарай. За, хамтдаа шүлгийнхаа үйл явдлыг тоочин жагсаая. За, тэд эхлээд олимпиадад оролцохоор болсон. За, ингээд оролцох газраа ирээд уралдаж бодохоор шийдсэн. Жигмэд Тогмэд хоёр шүлэгтээ маань ижил Очроо мөн л түрүүлнэ гэдэгтээ бардан байсан. За, харин Дариа олимпиадад амжилттай оролцохын тулд давтлага авахаар болсон. Очроо олимпиад болоход сандраад хожигдсон. Харин Дариа маань давтлага авч хичээлээ давтсан учраас алдар хүндтэй болсон буюу олимпиаддаа тэргүүлж чадсан. За, тэгвэл энэхүү шүлгийн маань гол санаа мөн адил Жигмэд Тогмэд хоёр шүлгийн гол санаатай адил хичээл зүтгэл, тууштай зан чанар болвол хүнийг амжилтанд хүргэдэг юм а гэсэн санааг гаргасан байна. За, одоо хамтдаа энэхүү хоёр шүлгээ харьцуулан ажиглая. За, хоёр шүлэг маань хэлбэр, хэмнэлийн хувьд юугаараа адил, юугаараа ялгаатай байна вэ гэдгийг ажиглацгаая. Жигмэд Тогмэд хоёр шүлэг маань тус бүр дөрвөн мөр бүхий гурван бадгаас бүтсэн. А мөн Очроо Дариа хоёр шүлэг маань адилхан дөрөв дөрвөн мөр бүхий гурван бадгаас бүтсэн байна. За, тэгвэл мөр дэх үгийн тоо хэд байна вэ, хүүхдүүд ээ? Ажиглаж хараарай. За, шүлэг маань хоёулаа адилхан мөр дэх үгийн тоо ижил 3 3 үг байна. За, энэ маань шүлгийг маань илүү хэмнэлтэй, сонсголонтой болгож өгч байна. За, тэгвэл хэлбэрийн хувьд хоёр шүлэг маань ижилхэн байна. А тэгвэл сэдэв, дүр, үйл явдлын хувьд ижил үү эсвэл ялгаатай юу гэдгийг одоо харьцуулан харцгаая. За, эхний шүлэгт маань жимсэнд явж байгаа тухай өгүүлж байгаа бол хоёр дахь шүлэгт маань олимпиадад оролцож байгаа тухай өгүүлж байна. Тэгэхээр энэхүү хоёр шүлгийн маань сэдэв ялгаатай байна, тийм үү? А харин дүрийн хувьд Жигмэд Тогмэд хоёр гэсэн дүр байсан бол дуурайн зохиохдоо Очроо Дариа болгон өөрчлөн дуурайн зохиосон байна. За, харин үйл явдлын хувьд сэдвээсээ хамаараад мөн ялгаатай зохиогджээ. Эхний шүлэгт маань жимсэнд явсан, уралдаж түүхэхээр шийдсэн. За, тэгээд нэг нь түрүүлж байгаа тухай гарч байгаа бол за Очроо Дариа хоёр шүлэгт маань олимпиадад оролцож байгаа гэсэн сэдвээсээ хамаараад олимпиадад оролцохоор болсон, бодлогоо уралдаж бодохоор шийдсэн. За, тэгээд Дариа давтлага авч байна. А харин хичээлээ давтаагүй учраас Очроо маань олимпиаданд оролцохдоо сандарсан. А харин хичээлээ давтсан, хичээл зүтгэл гаргаснаараа Дариа алдар хүндтэй болж байгаа гэсэн ийм ялгаатай үйл явдлууд ямар сэдэв сонгосноос хамаараад ялгаатай харагдаж байна. За, тэгвэл одоо хамтдаа дэлгэцэнд анхаарлаа хандуулаад шүлгийнхаа ижил ба ялгаатай талыг тэмдэглэж аваарай. За, одоо харин хамтдаа шүлгийг дуурайн зохиохдоо хэрхэн яаж өөрчилсөн байна вэ гэдгийг хоёр шүлэг дээрээ харьцуулан харцгаая. За, тухайн шүлгийн нэгдүгээр сэдвийг нь сольсон гэдгийг өмнө бид харсан. За, мөн дүрүүдийг нь солин найруулсан байгаа. За, одоо харин бүгдээрээ мөр бүр дэх үгийг бүтнээр нь бүгдийг нь өөрчилсөн үү? А эсвэл зарим нэг үгийг өөр үгээр солин найруулсан уу гэдгийг ажиглая. За, эхний мөрөнд Жигмэд Тогмэд хоёр гэсэн дүрийг. Бочроо дараа хоёр болгож сольсон. А хоёр дахь мөрөнд за жимсэнд хамт явжээ гэдгийг сэдвээсээ хамаараад олимпиадад оролцохоор болжээ гэж хоёр дахь мөрийг бүхэлд нь сольсон байна. За мөн уулын модонд очоод, а энд оролцох газраа очоод. За энд бол очоод гэдэг үг маань шүлэгт хэвээрээ байна. Дээр мөн хоёр гэсэн үг маань хэвээрээ байгаа. За дөрөвдүгээр мөрөнд уралдаж түүхээр болжээ. А харин очроо дараа хоёр шүлэгт маань уралдаж бодохоор болжээ. За тэгвэл уралдаж болжээ гэсэн үгс маань шүлэгт хэвээрээ хадгалагдаж, а харин түүхээр бодохоор гэсэн үгийг солин найруулсан байна. За хоёрдугаар бадаг руу анхаарлаа хандуулъя. Том савтай тогимод гэдгийг хоёрдугаар бадагт онцгой ухаантай Очроо гэж нөгөө л сонгосон сэдвээсээ хамаарч мөрийг бүхэлд нь солин найруулж бичжээ. За сүүлд нь гэж сүрджээ, оройд нь гарна гэж боджээ. За гэх мэтчилэнгээр шүлгийн мөрүүдийг бүхэлд нь солихоос гадна зарим нэг үгийг нь үлдээж, за утгаасаа хамаараад зарим үгийг өөр үгээр солин найруулж дуурайн зохиож болох нь. Шүлгийн толгой холболтыг хамтдаа ажиглая. Жигмэд тогимод шүлэгт маань хоёр хоёр мөрөөр нь ижилсүүлэн толгой холбосон бол очроо дараа хоёр шүлэгт маань мөн л шүлгийнхаа хэлбэр хэмнэлийг хадгалахын тулд хоёр хоёр мөрөөр нь толгой холбон дуурайн зохиосон байна. За тэгвэл дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Шүлгийг дуурайн зохиохдоо нэгдүгээрт шүлгийн хэлбэр хэмнэлийг хэвээр нь хадгална. За ингэхдээ бадгийн тоо, мөрийн тоо, за мөн мөр дэх үгийн тоо, толгой холболт зэргийг хэвээр нь хадгалж дуурайн зохионо. А харин шүлгийнхаа сэдэв, дүр, үйл явдлыг өөрчлөн өөр үгээр солин найруулж дуурайн зохиох байх нь. За үүнийгээ сурагчид маань дэвтэртээ тэмдэглэж аваарай. Би даан дуурайн зохиохдоо энэхүү одоо санамжийнхаа дагуу дуурайн зохиож бичих нь. За би даан хөгжих цагаараа сурах бичиг дэх хөдөө шүлгээс хэсэглэн авсан хэсгийг улсын нийслэл Улаанбаатар болгон хэрхэн яаж дуурайн зохиосон байна вэ? За өнөөдрийн хичээл дээр үзсэн шигээ харьцуулан яриад тэмдэглэл хөтлөөд хөдөө шүлгийнхаа тэр хэсгийг анхааран уншаад дуурайн зохиох ийм даалгаврыг багш нь өгч байна. За ингээд хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Баяртай.